болсон. Тэгээ улсын хурлын бүрэлдэхүүн өөрчлөгдсөн учраас шинчлэн улсын хурлын дарга эрх эмгшүүдээ. Монгол улсын их хурл COVID-19 цар тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, нийгмийн эдийн засгийг үзүүлэх сөргөлөлийг бууруулах тухай хуулийг 2020 оны 4-р сарын 29-ны өдөр баталсан. Уг хуулийн 6-р зүйлийн 6-гийн 2-р хэсэгт Монгол улсын их хурл энэ хуулийн биелэлтэнд хяналт тавих үүрэг бүхий төр хорог улсын их хурлын байнгын хорооны болон улсын их хурл дахь цөөнхийн төлөөллийг оролцуулан байгуулахаар хуульчилсны дагуу төр хорог улсын их хурлын 2020 оны 5-р сарын 13-ны өдрийн 49-р тогтоолоор байгуулан ажилласан байна. Монгол улсын их хурлын 2020 оны 8-р удаагийн сонгуулийн үр дүнд байгуулагдсан улсын их хурл бүрийн эрхээ хэрэгжүүлж эхэлсэнтэй холбогдуулан төр хорооны бүрэлдэхүүнийг шинжилэн батлах шаардлага үүссэн тул Монгол улсын их хурлын тухай хуулийн 29-р зүйлийн 29-ийн 1-р хэсэг Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 93-р зүйлийн 93-ийн 1-р хэсэг заасны дагуу төр хорооны бүрэлдэхүүнийг шинжилэн батлах тухай улсын их хурлын тогтоолын төслийг боловсруулж төрийн байгуулалтын байнгын хороо 2020 оны 10-р сарын 20-ны өдрийн хуралдаанаараа хэлцлээ. Байнгын хорооны хуралдаанаар төслийг хэлцэх үед улсын их хурлын гишүүн Жээсх Баатар COVID-19 цар тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, нийгмийн эдийн засагт үзүүлэх сөргөлөлийг бууруулах тухай хуулийн биелэлтийг сар тутам тогтмол хэлэлцэж, хуулийн хэрэгжилтийг хангаж ажиллахад анхаарах зүйлтэй талаар санал илэрхийлсэн болно. Төр хорооны бүрэлдэхүүнийг шинжилэн батлах тухай улсын их хурлын тогтоолын төслийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын их хурлын эрхэм гишүүдээ төр хорооны бүрэлдэхүүнийг шинжилэн батлах тухай Монгол улсын их хурлын тогтоолын төслийн талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хилцэн улсын их хурлын тогтоолын төслийг баталчихыг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.